За, Энхтулгаа. Найз нь чамд нэг гуйлттай ирлээ. За. Танайхаас нэг офисын тавилгын тендер зарлагдчихаж байгаа юм шүү дээ. Аа, тийм байх. За, тэрэнд л өгшнийхөө компанийг ялуулаад өг. Өнөөдөр хариу нь гарч байгаа даа. Чи тэгээд тэр ангийнхаа найз руу ярьсан юм уу? Буцаахгүй лээ. Хоёулаа уг нь энэ тендерийг л авчих юм бол зээлээ төлөөд өрнөөсөө гараад гоё болох гээд байна даа. Тэгээд тэр найз яг туслана гэсэн юм уу та? Хөөе. Мэдэхгүй, мэдэхгүй. Материалаа бүрдүүлээд өгч лээ гэсэн. Тэгээ бас нэг 10 жилийн хүүхд чинь болохоор нь болгоод өгчдөг юм болов уу гэж горьдоод л байгаа шүү дээ. Хөш. Эсвэл одоо тэр газар руу яг ярьж байгаа уу? За, Эрдэнэ минь. Найзгаа ёстой уучлаарай. Энэ асуудал дээр бол найз нь ёстой чадахгүй. Миний найз зүгээр материалаа сайн бүрдүүлээд л орж шүү дээ. Үгүй тэгээд таньдаг хүн байхгүй бол мянга сайн материал бүрдүүлээд хэзээ тендер авч ирсэн юм бэ? Үгүй яалаа гэж тээ. За, энэ тендер дээр бол гадны нөлөөгүйгээр шударга явна гэдгийг л найз нь бат хэлье. Тэгвэл чи ядаж тэр хамт орж байгаа компаниудын мэдээллийг хөгшиндөө өгч л дээ. Үнийн дүн мөн те. Найз нь хэлээд шүү дээ, Эрдэнэ. Найз нь энэ ажлыг шударга хиймээр байна. Миний хөгшин зүгээр материалаа сайхан бүрдүүлчих. Тэр нь хаана гоё шүү дээ. А, тийм байна. А за. Ойлголоо. Тэгээ тэгээ. За, баяртай. Хөш. Манай компани шалгарсан байна. За, худлаа яриад байгаа. Нээрээ. Маргааш өрөөд ирж байна. Амжвал өнөөдөр хүрээд ирсэн болно гэнэ. Ямааны мах халуун дээр өнөөдөр очин заа. Яа, миний мөн найз чаас зохицуулсан л байна даа. Ингээ чи нөгөөдүүлээ дагуулад очиж юм дөө. Би найздаа очиж бас нэг баярлаа баярлаа гэх тэ. Хоол моолонд оруулж дараач чи юм дөө. За тэг. Хөгшин чамд ёстой баярласан штэ. Үгүй юунд вэ? Яалаа? Чи хөгшин чамайг харин халгаахгүй нэгээд нэг жоохон гомдож л явлаа. Тэгсэн чи харин нөгөө тендерт хөгшнийхөө компани гаргачихсан юм л шүү дээ. Аа, тендер яриад байна. Найз нь бүр ажил ихтэй бүр мартсан байл. За маа. Ёстой их баярласан шүү. Одоо хоёулаа харин гараад нэг сайхан хоол идчихдэг. Миний найз өөрөө өөртөө л баярлаа. Найз нь тэр тендерт чинь нөлөөлөөгүй шүү дээ. Чамайг дээр ирээд уулзсаны дараа найз нь өөрийнхөө хүслээр тендерийн ажлын хэсгээс гарсан шүү дээ. Найз нь чамайг материалаа сайн бүрдүүл гэсэн. Бодвол чи материалаа сайн бүрдүүлж л дээ. За чи. Даргаа, тендерт шалгарсан компанийнхаа ирцэн хурлаа эхлэх гээд таныг хүлээж байгаа шүү. За, одоо очлоо. За, ойлголоо. Найз нь ажилтай болчлоо. За, шударгаар ярихаар сайхан байгаа үстэй. Амжилт хүсье..